За та бүхний хэн өдрийн амланг айлтгая. За би нэг үг хэлээд тэгж бодож байна. Өөрөөр хэлбэл зөвлөг санал асуулгын зарчмаар бас зөвлөдөх зөвлөлд оролцож үгээ хэлсэн. За санал асуулгад оролцож саналаа ирүүлсэн нийтдээ 5000 гаруй саналаар 33900 гаруй саналаа ирүүлсэн 6000 орчим сонгогч Монгол улсын нийт ард иргэдийн төлөө болсон иргэдтэй асуутны баярлагаа хэлэх гэсэн юм. Өөрөөр хэлбэл төрийн ирэх барих эрхээ эдлэх тэр боломжийг нээх илүү хэрэгдийн төлөөлөл болох тэр боломжийг нээж өгөх энэ санал хураалтанд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь саналаа өгсөн иргэдтэй иргэний нийгмийн байгууллагадаа засгийн газрын хэрэглэх газар болон зохион байгуулагдсан ажлын хэсгийн хамт олондоо бас талархлаа илэрхийлье. Яагаад ингэж би хэлээд байна вэ гэвэл одоо бас гишүүд өөрсдөө тойргоор явж сонгогчдийнхөө үгийг сонсох саналыг авах энэ одоо ажлыг хийх гэж байгаа энэ цаг мөчид сонгогчд маань бас бидэнд үгээ хэлж өөрсдөх үйлдлүүдийг илэрхийлж үндсэн хуулинд оруулах энэ өөрчлөлтөнд одоо өөрийнхөө эрх үүргийн дагуу бас оролцоорой гэдэг ийм уриалгыг хэлхийг хүссэн юм аа. За хоёрдугаарт нь би улсын хурлын гишүүн болчоод 2021 оны төсөв батлагдах тэр цаг мөчид төсвийн ажлын хэсэгт ороод зөвхөн тойрогоо яриад байх юм аа. Улсаа нэг тойрог гэж хараач ээ. Улсын хөгжлийг яриул яасан юм гэдэг саналыг илэрхийлжсэн. Одоо энэ хүү үндсэн хуулинд өөрчлөлт орсноороо улс нэг тойрог болж улсынхаа хөгжлийг харах тэр боломж бас нэгдэж байна гэдэгт бас талархалтай байгаагаа хэлхийг хүссэн юм аа. За хоёрдугаарт үнэхээр 1992 онд чинь нарчсан үндсэн хуулиар Монгол улс парламентын засаглалаа тогтоож 8 удаагийн бүрэн эрхийн хугацаанд 76 гишүүнтэйгээр үйл ажиллагаа явуулснаар өнөөдрийг хүрж байгаа. Өнөөдөр бид нар 76 байх уу 152 байх уу яаж сонгогч төмнийхээ саналыг гээхгүй байх уу? Ард түмний төлөөлөл нь яаж хүчрэх байх уу? Иргэндээ ойртсон, сонгогчтой ойртсон тэр үйл ажиллагааг хэрхэн яаж явуулах уу? Сонгогч иргэдийнхээ эрхийг хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг энэ одоо өөрчлөлтийг хийхээр санал хураалт явагдаж байна. Хүчтэй, сүрх хүчтэй байх, холимог тогтолцоон шилжих, гендерийн тэгш байдлыг хангах, нийгмийн бүхий л давхарга төлөөллийг бий болгох бүрэн боломж нэгдэж байна гэж харж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хүчтэй сөрөг хүчин дутагдсанаар бид бас үйл ажиллагаагаа эрчимжүүлэх тэр хүч дутагдж байна уу гэж харж байгаа. Тэгвэл үнэхээр одоо энэ боломжийг бас одоо бий болгох хүчтэй сөрөг хүчинтэй байж хөгжлийн төлөө, зөв нийгмийн төлөө эрчтэй ажиллах тэр боломж бас нэгдэх юм болов уу гэж харж байгаа. 92 оны батлагдсан үндсэн хуульд байгуулагдсан парламент бас маш энгийн төлөөллүүдийг бүх ард түмний төлөөллийг оруулж чадчихсан. Та бүхэн сайн санаж байгаа бол чимэд гоогаас ахвуулаад намхаа нимбу малчин. За тэгээд баугийн лавгсруугаа насгийн жанцан руугаа хурц геологч гээд ингээд бүхэл давхаргын төлөөлөлд оролцож ирсэн. Гамболд Ганди гээд сэтгүүлч нар хүртэл тийм ээ энэ парламентд сууж ирсэн. Ийм төв бидэнд байгаа. Үнэхээр одоо зорилт бүлгийн гэдэг юм уу хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхаа төлөөллийг оролцуулах энэ боломж бий болно гэж одоо бид хуулиа харж байна. Тэгвэл хэрхэн яаж энэ төлөөллөө жагсаалтад оруулах вэ гэдгийг би тодруулах гэсэн юм. Өөрөөр хэлэх юм бол намд байгаа энэ төлөөллүүдээ бид жагсаалтанд оруулах нэ гэсэн энэ ойлголт байна. Өөрөөр хэлэх юм бол би маш энгийн асуултыг асууж байна. Жагсаалтаа 76 жагсах жагсаалтаа хэрхэн яаж энэ төлөөллөө оролцуулах вэ гэдэг юм асуулт. Миний асуулт зөвхөн одоо энэ парламент байгаа нөхөд ажлын хэсэг ерөнхий сайдаас засгийн газраас гадна нийт иргэдэд мэдээлэл өгөх гэж асууж байгаа шүү гэдэг би дахиад хэллээ. Сонгогчийн жагсаалт санал гээгдэхгүй гэдэг ийм одоо тийм ээ зорилт байгаа. Тэгвэл жагсаалтын оноо хүрэхгүй тохиолдолд хэрхэн сонгогчийн саналыг гээхгүй байх вэ? Нэг шилжүүлнэ гэсэн нэг ийм юм байгаад байгаа шүү дээ тийм ээ сонгуулийн хуулинда бид нар сонгуулийн хууль улс төрийн намын тухай хууль гэдээ одоо бас хилцэх байгаа. Тэр энэ хоёр асуултанд хариулт авъя. За хариулах. За, ерхий сайд тус намсраа хоёрд нарилна асуултанд. Хүсвэл бид нар улсрийн намын тухай хуулийн дээр хуульчилчих бас болно шүү дээ. Би сая хэллээ арчсан нам, хүн нам хэрвээ хүсвэл төлөвшөлт нь одоо ийм ийм байдлаар хязгаарлалт тогтооноо гэдэг байдлаар бид нар санамжчгт гарын үсэг зураад тэгээ та хэд маань тойрог тойрог руу очиод иргэдтэйгээ уулзахдаа
энэ тоонор хөөгд гаргацсан нөхдүүд хаалгаар ороод ирлээ гэдэг энэ агуулга дээр ямар зохицуулалт байвал энэ асуудал дээр илүү их тийм одоо ихтгэл төрөх вэ гэдгийг бас таад маань уулзаж ярилцаад хилцүүлэг хийгээд магадгүй энэ чинь 40 хоног үргэлжлэнэ шүү дээ 40 хоног дундуур энэ одоо чагсаалттай холбоотой асуудал дээр ямар шоу байдлаар яаж хандуул зүгээр вэ энийг салбарын хуулиудаар яаж зохицуулж болох уу улс төрийн намын дүрмүүдээр яаж зохицуулж болох вэ энэ бүх байдал дээр бидний хувьд бол хамтарсан шийдэл гаргаж болно шүү дээ энэ бол үндсэн хуулийн дээр бол ерөнхийдөө залт орно а босод хуулийн дээр бид нарын хувьд илүү энэ нэг зохицуулаад ингээд явчихвал боломжтой зөв 1-2 бүтлгүй хүний гаргасан ганц хоёр алдаанаас болоод Монгол улсын нийт 30 жилийн боломж битгий алга болосой л гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр улс төрийн намууд улс төрчд маань илүү их тийм одоо хариуцлагатай байж шаардлагатай бол үүнийг одоо хуульчилж одоо 425-ын зарчим байна гэдэг юм уу? Эсвэл 30-30-30 байх зарчим байна гэдэг юм уу? Эсвэл 50-50 байх зарчим байна гэдэг юм уу? Чагсаалтыг яаж эрмэлэх үү? Энэ дээр яаж нийгмийн төлөөллийг хангах уу гэдгийг илүү наривчилж асуух болно. Энэ бол нээлттэй асуудал. А үндсэн хууль бол ерөнхийдөө зохицуулчуд. Үндсэн хууль бол ерөнхийдөө одоо чиг баримтлалыг хийн. А үндсэн хуульд бол нэг наривчласан зохицуултыг хийх нь бол өөрөө практик дээр хүндрэл гаргадаг юма гэдгийг бол бид нар бас одоо өмнө нь бол ойлгосон. За дээрэс нь яагаад үндсэн хуулийн одоо өөрчлөлттэй холбоотой бусад асуудлуудыг оруулж ирэхгүй байгаа юм бэ гэдэг. Маш их хилцэх ёстой учраас оруулж ирэхгүй байгаа. Журмын тухай хуулийг миний хувьд ерхий сайтаар ажиллаж байгаа хугацаанд л хөндүүлэхгүй. Тийм учраас 19 одоо 2019 онд за мөн одоо 5-6 удаа хилцэгдсэн энэ сонгуулийн тогтолцоо болон тоотой холбоотой асуудлыг л бид нар ярилцъя. Энэ нэг өгүүлбэр мөртлөө энэний цаана маш том агуулга нуугдаж байгаа. Маш том агуулга нуугдаж байгаа. А тэгэхээр цааш та үндсэн хуультай холбоотой олон удаа шүүн эргэцсэн энэ асуудлууд дээр л хэдүүлээ ярьж баг одоо өөрчлөлтийг урт ярьж хийж байх нь өөрөө энэ бол өөр үндсэн хуулийнхаа легитимд бас ард иргэдтэй илүү зөв ойлгуулах тал дээр улс төрийн намууд зөвшөлдсөх хугацааны хувьд их хурлын гишүүд бас хоорондоо мэтгэлцэж ярилцах боломжийн хувьд зөв болно. Зөв болно. А цаашдаа ч гэсэн бас одоо бид нар өөрчлөлттэй холбоотой олон жил яригдсан одоо асуудлуудыг яригдвал яг л ийм байдлаар бид нар их тийм урт хугацаанд хилцчиж нийгэм бүтэн мэдээлэлтэй байх үед нь тэр дэмжлэгийг бид нарын хувьд авч ярилцаж тайлбарлаж давуу олон сул талаа бид нарын хувьд тооцчиж эрсдлийг тооцчиж шийдвэр гаргах нь бол зүйтэй маа гэж хэлхэн зүйтэй болов. Дахин хэлэхэд энэ бол одоо Монгол Ардын намын санал хэслүүтэйгээр энэ бол арчсан нам болон одоо манай босад улс төрийн хүчнүүдийн олон жилийн хугацаанд дэвшүүлэн тавьжсэн ийм одоо дэвшилттэй үзэл баримтлал юм. Энэ дэвшилттэй үзэл баримтлалтаар бид нар өөрт байгаа өнөөдрийн боломжийг одоо нээхгүйгээр ингээд эсвэлтэл гаргаад суугаад байж яах юм бэ гэдэг энэ шийдвэрээр л өнөөдрийн энэ хилцүүлэг эхэлж байгаа гэж бас олон нийт маань ойлгох нь зүйтэй. А бидний хувьд бол зөвхөн одоо ялах гэдэг агуулга бол биш. А бидний хувьд улс яаж урагшаа хурдтай хөгжих вэ? Яаж илүү зөвшөлдсөх вэ? За босод улс төрийн намуудаа бид нар төлөвшөлт нь яаж бас дэмжлэг үзүүлэх вэ гэдэг бол бас хамтын нэг сорилт болчихж байгаа. Бид нар хуваагдчихсан. Босод улс төрийн намуудад ийм эрсдэл битгий ухраасаа гэдээ бид нар чин сэтгэлээсээ хүсэж байгаа. Ягаад гэвэл маш их цаг хугацаа өөрөө шаарддаг юм л. Энэ агуулгаараа одоо энэ асуултуудад хариулж гамаа гэдгийг хэлье. За маш баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Монгол Ардын намын бүлгийн дарга Долом Доржийн тогтсрын Содмын чин зэрэг Гачаагийн Ганболд нарын урилгаар чин зэрэг сай судалдаа суучнуудаа зочтой хүлээж авах хурал өмүүлээд одоо ингэ. Гачаагийн Ганболд нарын урилгаар Өвөрхангай аймгийн Сант сумын иргэдийн төлөөлөгчдийн урлын төлөөлөгчд улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж гээ. За ард иргэдийнхаа төлөөлж сум орон нутгийнхаа хөгжлийн төлөө ажиллаж байгаа эрхэм хүндэт төлөөлөгчд та бүхний төр төмнөө төлөөлөх ариун үүсэх ажил чинь өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөгд өнөөдрийн чуулганы 100 уралдаанаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хилдэж байгаа энэ цаг үед бас орж ирж манай намын бүлгийн даргын
олонхын бүлгийн даргын одоо тойргоос ирсэн төлөөлөгчдөд 3 гишүүний төлөөлөгчд маань одоо бас тийхэн нэрийн өмнөөс бол нийт гишүүдийн өмнөөс баяр хүргэж халуун талархал төвшүүлье. За, даваа жанцгийн сарын гэлгч асуулт асууна.